Ба би жоо ресторанд орж арих. За ийшээ сууж одоо чи. Энэ жолооч урсгал сүйж орж ирээд энд зогсож байсан машиныг хажуугаар нь зөрж өнгөрснөө цаанаасаа буцаж ухарч ирээ шүргчгээд одоо энэ чи шүргчлээ штэ гэж би очиж хэлсэн чинь дахиж эргээд цаашаа дарж гаад ухрахаараа энэ хойно байгаа 64 89 гэсэн машиныг хаалга нь очиж мөргсөн. Чингэлтэй дүүргийн нутаг дэвсгэрт явган эргүүлийг үр гүйцэтгэгч бий аль паагчд согтуугаар тээврийн эрсэл жолоодож бусдын төрөнгөд хохирол учруулсан иргэнийг саатуулан аюулгүй байдлыг хангалаа. Чингэлтэй дүүргийн 20 дугаар орны нутаг дэвсгэрт явган эргүүлийг үүрэг гүйцэтгээд явж байгаа хугацаанд за согтууруулах ундааны зүйл хэрэглэсэн үедээ бусдын машиныг шүргсэн тохиолдол гарч тухайн иргэнийг тээврийн цагдаагийн албаны аль паагчд хүлээлгэж өглөө. Одоо энэ сургууль орчмын бүс энэ дээр болохоор одоо энэ согтууруулах ундааны зүйл хэрэглэсэн жолоочмын одоо цаашдаа хөдөлгөөн нь үргэлжлээд явсан бол маш аюултай эрсдэл бас үүсхийг үүсэхгүй байлаа. Одоо хүүхэд дурдуур нь гүүх ч юм уу, одоо энэ хүн бол одоо нэгдүгээрт бие авч явах ямар ч чадваргүй хэмжээний байдалтай байна. Цагдаагийн байгууллагаас эргэж үйлчлэлтийн аюулгүй байдлыг хангах чиглэлээр явган эргүүлээр 70 байршилт 288 аль паагчд үүрэг гүйцэтгэж байна. Энэ хооронд одоо эргүүлийн цагдаа нар ирж энэ хүнийг саатуулаа. Энэ хүн одоо согтуу явж байгаад хүүхэд дайрвал яам хэрэг зурчлаас урьдчилан сэргийлж арга хэмжээ авсанд баярлаж байна.